За, Алсан босонд баяр хүргэе. За, тэгээд та хэзээ хаанаас ямар бараа аваад тэгээд юуг сугалааны хонжоор тоож байгаа. Тэгээд таны сэтгэл ямар, та сэтгэлээ хуваалцаач. За, би нөө 12 сарын 29-нд дөрвөн замын BSP-гээс 46 инчийн LED телевизор авсан. Хөө авсан. Тэгээд гал тогооны одоо иж бүрэн тавилга цахилгаан хэрэгсэлтэй нь хожлоо. Тэгээд сэтгэл бол маш өндөр байна. Үнэхээр би урд нь ерөөсөө азанд сугалаанд нь итгэдэггүй байсан. Тэгээд танилаараа ингээд авчдаг байх дөө гэж боддог байсан. Тэгээд үнэхээр сугалаа үнэн бодитой байдаг юм байна. Компаниуд маань бас үнэхээр бодитой үйл ажиллагаа явуулдаг юм байна гэдгийг өөрийнхөө биеэр үзлээ. Тэгээ хүмүүстээ бүхэнд аз ивээн шүү. Тэгээд аз байдаггүй гэж худлаа шүү. Аз байдаг юм байна л гэж хэлмээр байна. За, баярлалаа. Тэгээ манайхыг үргэлж сонгож үйлчилсэн танд баярлалаа. Тэгээ танд шинэ жилийн мэнд хүргэе. Тэгээд үргэлж манайхаар үйлчлүүлж байгаарай гэж. За, баярлалаа. BSP-гээр үйлчлүүлцгээгээрэй. Тэгээ танай хамт олон ч гэсэн баярлалаа. Ажилд чинь амжилт хүсье. За, баярлалаа.